Монголд үндэсний лотерей. Сайн бацхан үзэгч тааханд орой мэндийг хүргэе. Үндэсний лотерей нэвтрүүлгийн энүүдийн дагуу үзэгч та бүгдийг азтан болгоход бэлэн боллоо. Үзэгч та бүгдийг азын тэнгэр өвөх болтугай. За үзэгчдээ дөрөвдгийн тохиолдолоор бид бүхэн үндэсний лотерей нэвтрүүлгийн эхэлдэг уламжлалтай. Үзэгч та бүхэн тэгээс 9-ийн хооронд нийт 4 тоо сонгоод за бид бүгдийн салбар байршлууд дээр очиж та бүхэн өөрсдөө тасбараа худалдан аваад магадгүй та их мөнгөөр худалдаж авснараа хэдэн ч төгрөгөөр та энэхүү үндэсний лотерейд оролцож бодно. Тэрхүү мөнгөнд дүнтэй бооцоо болж үсэх боломжтой болохоор та ахиу мөнгөөр оролцоод таны аз таарад энэхүү гурван машин дээр таны сонгосон 4 тоо аль нэгэн дээр нь таарах юм бол та бооцоогоо 500 мянга 2000 дахин үржүүлж авах боломжтой юм аа. За тэгээс орон 4 тоо сонгоход та бүхэн магадгүй төрсөн онсаар өдөр за бүр машины арлын дугаар гар утасны сүүлийн оромж юм уу? Таны азын гэдэг олон жил барьсан утасны дугаарын сүүлийн дөрөв оромж гэдэг юм уу? Ер нь бол тиймэрхүү дугаараар хүмүүс маш их оролцох сонирхолтой байдаг. За тэр бол одоо таныг бас азтан төрүүлээд азтан болгоно гэдэгт бид бүхэн итгэлтэй байна. 2-4 хагас өдрийн 17 цагаас үзэгч та бүхэн Туул рестораны чанга хурдтай байр дах үндэсний дотроо төв офс төр хурж бидний зочноор оролцож бид бүхэнтэй хамт байж за нэвтрүүлгийн минь хамт дэлхий явуулж байгаарай. За тэгээд өргөжлүүдэд бид бүхэн 19 цагийн мэдээллийн хөтөлбөрийн араас үндэсний дотроо нэвтрүүлгээ бэлтгэн хүргэдэг үлээ. За ингээд 3 дугаар зэрэг онжирын машин дээр 8784 гэсэн газрын дугаар гарч иржээ. 8784 8784 гэсэн дугаар гарч ирсэн байна. За ингээд таны азийн дугаар болон сонгогдсон гэдэгт итгэлтэй байна. Таарсан гэдэгт итгэлтэй байна. Ингээд та энэхүү тоогох юм бол бооцоогоо 500 дахин үржүүлэх авах боломжтой болж байна. За 2 дугаар зэрэг машин дээр 7833 7833 гэсэн дугаар гарч иржээ. 7833 ингээд та бооцоогоо 1000 дахин үржүүлэх авах боломжтой болж байна. 1000 дахин үржүүлэх авах боломжтой болж байна. За 1 дугаар зэрэг онжирын машин дээр 9788 9 биш 6 байна үзэгчтэй. За таних тэмдэглээ маш сайн хараарай. 6 байна. 6788 6788 ингээд та бооцоогоо 2000 дахин үржүүлэх авах боломжтой болж байна. 2000 дахин үржүүлэх авах боломжтой болж байна. За мөнгөнд дөнгөө үржүүлээд үзэхээр хангалттай их мөнгөний азтан болно гэдэг гайхалтай. За ингээд өргөжлүүдэд 6 дэх тохиолдолд анхаарлаа хандуулцгаая. Тэгээс 9-ийн хооронд та бүхэн 6 тоо сонгоод сонгосон 6 тоог энэ код авсан дээр гарч ирэхэд та 50 сая төгрөгийн азтан болох боломжтой юм аа. За 50 сая төгрөг зургуулаа заавал таарахад үгүй. 2 нь таарах юм бол 1500 төгрөгнөөс ихсүүлээ 150,000 3 дугаар нь 3 дугаар таараад 4 азийн дугаар таарсараа 150,000 5 азийн дугаар таарсараа сая 500,000 зургуулаа таараад 50 сая төгрөгийн онжирын сандраа 6 дэх тохиолдолд та бүхэн оролцож байна. Хамгийн ихний азийн дугаар 4 гэсэн тоо гарч ирлээ. 4 гэсэн тоо гарч ирлээ. За 2 газрын дугаар тэг гэсэн тоо гарч ирлээ. 4 тэг ингээд та 1500 төгрөгийн азтан болж байна. За 554-оор үндэсний лотерейн 6 дэх тохиолдолд оролцдог. Тэгвэл та 554-өө 2 тоо таарснараа 1500 төгрөгөөс азтай болж байна. За 3 газрын дугаар таараад 5 гэсэн тоо гарч ирлээ. 4 тэг 5. За ингээд 3 тоо таарснараа та 15,000 төгрөгийн азтан болж байна. 4 тэг 5. За 4 газрын дугаар өдөр хамтаар цай 7 гэсэн газрын дугаар гарч ирсэн байна. 4 тэг 5 7. Ингээд та 150,000 төгрөгийн азтан болж байна. 4 тэг 5 7. За та 6 дэх тохиолдлыг дуустал нь үзээрэй. 5 газрын дугаар 4 гэсэн тоо гарч ирлээ. 4 тэг 5 7 4. 4 тэг 5 7 4. Ингээд та сая 500,000 төгрөгийн азтан болж байна. 6 газрын дугаар өдөр хамтаа харцгаая. 6 газрын дугаар маань 150 сая 50 сая төгрөгийн азтанд оруулахаар за 6 гэсэн тоо гарч ирлээ. За 6 гэсэн тоо гарч ирлээ. 4 тэг 5 7 4 6. Ингээд та 50 сая төгрөгийн азтан болж байна. За ингээд эхний тооноо зүрсэн бол сүүлээсээ та бас тулгаан хараарай. Сүүлийн тоотон 6 дараагийнх нь 4 байх юм бол та 1500 гээд түрүүний ярьсан боломжит мөнгөний үнэлгээ бас дээшлээд явах юм аа. За ингээд 642-д анхаарлаа хандуулцгаая. 1-ээс 42-ийн хооронд азийн дугааруудыг та бүхний урд байрлуулсан байна. За та бүхэн маш сайн хараарай. 1-ээс 42-ийн хооронд бүх цифрүүд дарааллын дагуу байгаа. За эндээс та бүгд 6 тоо сонгоод за 6 тоотой нь энэ код авсан дээр гарч ирснээр та 120 сая төгрөгийн азтан болох юм аа. За энэ бол бас харьцангуй боломж нь юу вэ гэвэл та байрал дараад харгалзахгүй байрал нь энд орсон байж болно. Гагцгүй дээрээ сонгосон 6 тоо байх юм бол та 120 сая төгрөгийн азтан болох юм. Хамгийн их азийн дугаар 2 гэсэн тоо гарч ирлээ. За маа түрийдэн бонус тоо мэдж байгаа. Бонус тоо
таны зүрсэн тоон дээр бонус тоот нь ороод та азтан болох юм бол та зургуудад харж байгаа юм бол 12 сая төгрөгийн азтан болж байгаа маа. За 2 газрын дугаар 22 гэсэн тоо гарч ирлээ. 2 22. За бүгд хамтдаа 3 газрын дугаарыг хамтдаа харцгаая. 32 гэсэн тоо гарч ирлээ. За дандаа 2-оор төгсөн тоонууд гарч ирж байна. 2 22 32. За 4 газрын дугаар гарч ирлээ. Та 20 мянган төгрөгийн азтан болох юм аа. 20 мянган төгрөгийн азтан болох юм. За 4 газрын дугаар 6 гэсэн тоо гарч ирлээ. 2 22 32 6. Ингээд та энэ дөрөндөө байр дараалал нь харгалцахгүй яг энэ дөрөв тоог та бүгдсэн байх юм бол та 20 мянган төгрөгийн азтан болж байна. 5 газрын дугаар 13 гэсэн тоо гарч ирлээ. 13 гэсэн тоо гарч ирлээ. За ингээд та тавтаа тасараа 900 мянган төгрөгийн азтан болж байна. Байр дараалал харгалцахгүй 900 мянган төгрөгийн азтан болж байна. За 6 газрын дугаар 18 гэсэн тоо гарч ирлээ. 2 22 32 6 13 18. За ингээд та 120 сая төгрөгийн азтан болсон гэдэгт би итгэлтэй байна. Энэ хүү 6 тоог л та өнөөдрийн тохирол дээр гарч ирээсэй гэж бодоход таарсан бол та 120 сая төгрөгийн азтан болж байна. За бонус тоо маань 36 гэсэн тоо сонгогдсон гарч ирсэн байна. 2 22 32 6 13 18. Бонус тоо 36 гэсэн тоо гарч ирсэн байна. Ингээд та бүгдийг Азийн тэнгэр ивэсэн гэдэгт итгэлтэй байна. Азийг атгандаа гэсэн өрөөнд дээр өгдөг энэ удаагийн дугаар өндөрлөж байна. Баяртай үзэгчтэй. Дэлхийн лотерей Монголд үндэсний лотерей